За баярлалаа. Өмнө нь төсөв батлагдах, төсвийн хориг, төсвийн тодтол батлагдах бүрд би бас байр сууриа илэрхийлжсэн. Манай төсөв шинэ нөхцөл байдалтайгаа, өгтөө ирж байгаа нөхцөл байдалтайгаа дасан зохицоогүй төсөв болоод байна гэж. Тухайн үед төсөв боловсруулагчд юу гэж хэлжсэн бэ гэхээр, за эдийн засаг бие хэлбрээр буюу одоо сэргэлт ажиглагдаж эхэлж байна гэдэг үндэс суурин дээр 21 оны төсвийг хийж байгаа гэж хэлжсэн. Гэтэл нөхцөл байдал ямар байсан бэ? 10 сарын 1-нд төсөв өргөн баригдаад 11 сард батлагдаж байхад буюу тэрнээс өмнө буюу 9 сарын 30-наар Монгол улсын эдийн засаг нийгмийн 3-р удирдлын тайлан, статистикийн тайлан мэдээ хоцорч гарч байна. Тэрэн дээр Монгол улсын эдийн засаг 7.4%-аар унлаа гэсэн мэдээлэл гарч байна. Гэтэл бодит эдийн засаг 9 сарын 30-наар 7.4%-аар унчаад байхад бид нэр энийг сэргэлт ажиглагдаж эхэлж байна. Одоо оны эцэст баг Монголын GDP нэм хувьтай гарна гэдэг суурь дээр тооцоо хийгээд хөрөнгө оруулалтын тооцоонууд гэжсэн. Тэгэхээр ийм учраас энэ удаагийн төсөв маань суурьаасаа буруу болчиход байна. Ийм учраас энэ удаа тэр тавьж байгаа Монгол Улсын ерөнхийлөгчийн төсөв тавьж байгаа хоригийг бас боломж гэж үзэж хүлээж авах ёстой. Дахиад нөгөө нэг төсвийн хоригийг хүлээж авах өөр нэг үндэслэл нь одоо энэ төсөв дотор чинь шинээр 457 ажил байгаа 21 онд хийхээр шинээр энэний 800 тэрбум төгрөгийн санхүүжилттэй энэний зөвхөн 384 тэрбум нь 21 онд гарахаар байгаа. А хэрвээ одоо энэ хоригийг хүлээж авахгүй бол он гараад 3-р сард ч юм уу тоттол хийлээ. Тэр үед энэ ажлууд чинь аль хэдийн хөдөлсөн бизнесийн байгууллагатай гэрээ хэлэлцээрээ хийчихсэн, урчилгаагаа төлчихсөн шал өөр ангил руу очиод орчихно. Тэр үед одоо магадгүй тоттол ярихад энэ шинээр одоо энэ шинээр эхэлж байгаа ажлуудыг яг одоо шинэ байдал нь одоо зогсоох боломж байгаад шүү дээ. 3 сард бол эд нар чинь бүгдээр зогсоох боломжгүй болчихно. Магадгүй энэ нөрөө бас эрх баригчдын төсөв боловсруулж байгаа хүмүүсийн тодорхой хэмжээний бас нэг залч бас байж магадгүй. Зөвхөн энэ шинээр эхэлж байгаа ажлуудаас би ганц хоёрхан ажлыг жишээ болгох хэлээ л дээ. Энэ дотор гэхэд бидний нэг алдартал бас жишээ болгож хэлээд байгаа кентийн хөрөнгө оруулалт гэхэд 36 төсөл зөвхөн 2021 онд 25 тэрбум төгрөг 21 онд 25 тэрбум төгрөг гарахаар тавьчихсан ба. Энэ дотор одоо сумдад иргэдэд үйлчлэх мэдээллийн төвгөөд 1.4 тэрбумаар 3 сумд, сумд чинь тамгын газрын байр гээд сайхан байрууд бүгдээрэнд нь л байгаа. Бараг шинчлэх дуусч байгаа. Гэтэл одоо иргэдэд үйлчлэх мэдээллийн төв юм байр. Тэгэл тэрбумаар нь тэнд. Энэ ажлуудыг чи одоо л зогсоохгүй болвол тотглын үед чинь зогсоох боломжгүй болчихно. Яагаад ингэж хэлээд байна вөхөр гişүүд? За яг одоо хоригийг хүлээж авахгүй байгаа тотглороо л юмыг засчихъя л да гэдэг юм л да. Тэр үед чинь аль хэдийн галт тэрэг хөдөлсөн байна гэж. Дахиад өөр энэ хориг тэлж байгаа гişүүдийн нэг тайлбар хүлээж авахгүй байх үндэслэлийн нэг нь хөрөнгө оруулалтаар эдийн засгийг тэтгэх ёстой гэдэг юм л да. Энэ чинь манай Монгол чинь өөр шүү дээ. Энэ Хенсийн онол тэр төрийн дэмжлэгтэй хөрөнгө оруулалт чинь үйлдвэрлэл хөгжсөн орнд илүү ихээр ашиглагддаг. Төрөөс оруулж байгаа мөнгө бүхэн дотоодын зах зээлд шингэдэг орны бодлого шүү дээ. Манайх төрөөс мөнгө оруулна гин манайч импортын хэрэглээ өндөртөө. Тэр төрөөс орж байгаа мөнгө чинь маргааш нь импортыг дэмжиж маргааш нь гадаад худалдаа авалтуулж валютын үнийг л өсгдөг ийм л зүйл болдог шүү дээ. Энэ чинь шал өөр манайх чинь тэр мөнгөний шилж шингэдэггүй эдийн засгийн орны тэр онцлогоо харин шал өөрөөр тайлбарлаад байгаа байдал харагдаж байна. Ийм учраас бас энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн төсөв тавьж байгаа 21 оны төсөв тавьж байгаа хоригийг хүлээж авч боломж болгож харах ёстой гэж ийм байр суурьтай байгаа. За үг хэллээ. За одоо эзэн чиг санаатай хүмүүс